Орнод аймгийн Халахгол суманд үл мэдэгдэх шингэнийг арих гэж ондуурн хэрэгснээс болж хүн хорцсон байна. Одоогийн байдлаар 4 хүн энэ шалтгааны улмаас нас орж 18 хүн эмчийн хяналтанд орж эмчилгээ хийлгэж байна. Эрүүл мэндийн яамнаас өнгөрсөн бямд гарагт ирсэн дуудлагаас хойш яралт баг гаргаж газар дээр нь ажиллаулж байна. Тэдний урьдчилсан таамаглалаар өвчтнүүд метилийн спирт буюу техникийн спирт хэрэглэсний улмаас хорцсон хэмээн тайлбарлаж байна. Одоо ярьж байгаа өвчтнүүдийнхээ анамнез авч үзэхэд бол махны агуулахад байсан 5 литрийн канистртай зүйл байсан. А тэр зүйлийг бол ихний одоо нэг өвчтөн маань бол аваад тэгээд тэрийг өөрөө одоо 250 мг-ийн усны шилэнд усанд найруулж уусан. За ингэхэд бол тийм өнгөгүй цагаан тэгээд уухад бол хилам даргинсан, хоолой гашуу оргисон ийм одоо зүйл байсан гэсэн. А энийгээ цаашдаа бол одоо 4-5 хүнтэй бол хамтарч ингээ хэвлэлсэн. Ингээл цаашаа хүмүүс бол одоо бас 4-5-аа нийлж ингээ уусан. А хэмжээгийн хувьд бол ерөнхийдөө 5 литрийн канистртай байсан гэсэн. Яг тодорхойгоо одоо энэ хичнээний хэмжээтэй байв, хэд ууж юу гэдгийг бол ерөнхийдөө цагдаагийн байгууллага бол бас тодорхойлж өгөх байх. Тандал судалгаанд 212 хүнд тандал судалгаа хийснээс ийхүү 23 хүн метилийн спирт хэрэглэсэн байж болзошгүй гэсэн дүн гараад байна. Нас орсон 4 хүний тухайд 2 нь газар дээрээ, 2 нь эмнэлэгт хүргэгдэх үедээ нас орж. Метилийн спирт нь хүнийг өхөлд хүргэх аюултай. За энэ бодисыг хэрэглэснээр мэдрэлт нөлөөлж, хортлого өгөх юм, бөөрийн ажиллагаанд хүндрэл үзүүлдэг, амьсгал, зүрх судасны үйл ажиллагааг зогсоохоос гадна илгэнд гэмтэл учруулдаг байна. Мэргэжлийн хяналт цагдаагийн байгууллага онцгой байдал эрүүл мэндийн салбарын бүх хүмүүс бол одоо хамтарч ажиллаж байгаа. Эрүүл мэндийн яам болон одоо аймгийн эрүүл мэндийн газар боотынхан бол ер нь 24 цагийн бэлэн байдалд ажилласан. Бид нар бол 212 гаруй хүнд бол тандал судалгаа хийсэн. Тэр утгаараа бол яг энэ архийг хэрэгэлсэн байж болзошгүй гэдэг 23 хүн л байгаа. Тэгэхээр өөр одоо хүмүүс бол хэрэглээгүй байхаа гэсэн ийм одоо байдалтай байгаа. Өмнө нь Азийн чуна химийнх архинаас олж 170 хүн хордож, улмаар 13 хүн амнасаа алдаж байсан. Энэ мэд иргэд мэдлэг мэдээлэлгүйгээсээ олж, эрүүл мэндээр хохирох тохиолдол их гарч байна. Тун удахгүй болох шинэ жилийн баяр болон сар шинийн баяруудаар иргэд согтууруулах ундаа хэрэглэхтэй, сонор сэрэмжтэй байж, гарч болох эрсдлийг тооцож үзхийг эрүүл мэндийн яамнаас анхаарууллаа.